За хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төслийн эцсийн хэл зүйлийг Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар өнөөдөр хэллээ. Өмнө нь хэрэгжиж байсан хуулийн үзэл баримтлалыг бүрэн өөрчилсөн гэхэд болох юм аа. За 1995 онд баталсан хувь хүний нууцын тухай хууль нь хувь хүний мэдээлэлээ өөрөө хамгаална гэсэн зохицуулалт үзэл баримтлалтай. Харин хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсөлд эсрэгээрээ буюу хувь хүн өөрөө бас харин тухайн хүний мэдээллийг цуглуулсан, хадгалсан, цуглуулж байгаа тал мэдээллийн аюулгүй байдлыг нь бүрэн хангаж хариуцлах хүлээх зохицуулж байгаа юм. Хуулийн төслийн гол үзэл баримтлал болох мэдээлэл цуглуулагч тал мэдээллийн аюулгүй байдлыг бүрэн хариуцах нь хоёр талтай. Жишээлбэл хууль эндэлтийн байгууллага аливаа гүйцэтгэх ажиллагаа явууллаа гэхэд тухайн үеийн мэдээллийг одоогийнх шиг замраагүй ил болохгүй. Энэ тохиолдолд хариуцлага хүлээнэ. Нөгөө тэгвэр аливаа хууль зөрчсөн, гэмт хэрэг үйлдэлсэн этгээдийн мэдээллийг тухайн байгууллага хариуцсанаар олон нийт мэдэх боломжгүй болох эрсдэл бий болж байна. Мөн сэтгүүл зүйн зорилгоор нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс мэдээллийг цуглуулж, боловсруулж ашиглахдаа мэдээллийн эзний зөвшөөрлийг авах шаардлагагүй. Харин босд тохиолдолд мэдээллийн эзний зөвшөөрлийг заавал авахар тусгасан байна. Фейсбук орчиндөө бол нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс болвол янз бүрийн байдлаар фейсбук дээр пост хийх бол чөлөөтэй шүү дээ. Нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс дээрээс нь тухайн тэр мэдээлэл нь өөрөө хин нэгнийг үтгэсэн, доромжилсан худал мэдээлэл дүгээрээг л байх хэрэгтэй. Хардах их үрэндээ үйл яах вэ? Ер нь бол мэдээлэл зөвшөөрөл авах хэрэгтэй. Хэрвээ тэрийг гүтгсэн, доромжилсон эсвэл худал мэдээлэл тараасан байх нь бол тэр нь угаасаа эрүүгийн хуулиараа л зөрчлийн хуулиараа л хариуцлага хүлээ. За энэ хуулийн төсөлтэй хамт нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн төслийн эцсийн хэл зүйлийг мөн хийсэн. Уг хуулийн төсөлд аливаа төрийн байгууллагууд 67 мэдээллийг албаны нууцад хамааруулахгүй гэж тусгасан байна. Үүнд стратеги орд газрын лиценз, тендер, төрийн худалдаа авах ажиллагааны талаарх мэдээлэл, шинээр баригдсан барилгын хүлээ авахтай холбоотой улсын комиссийн зэрэг мэдээлэл хамаарч байна. Харамсалтай нь гол яригдж байсан хуулийн өөрчлөлтийг хийсэнгүй. Тэр нь төрийн болон албаны нууцын тухай хууль юм а. Уг хуулийн 14-1-т албаны нууцад хамаарх мэдээллийн жагсаалтыг тухайн хариуцсан байгууллага боловсруулж асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн байгууллагын даргын шийдвэрээр батлна гэж заасан. Энгийнээр хэлбэл энэ нь аливаа төрийн байгууллагын дарга нь хууль бус эсвэл олон нийтийн хохироосон шийдвэр гаргасан бол түүнийгээ албаны нууцын жагсаалтад оруулах боломжтой гэсэн үг ээ. Нууцад хамаарулсан учраас олон нийтэд мэдээлэгч боломжгүй юм аа. Албаны нууц нэрнээр байгуулгын одоо даргын үзмжээр бас тодорхой мэдээлүүд ингээд одоо хязгаартай байдалд орчдгоо. Энэ дээр бол Монгол Улсын засгийн газар хуульч дотоод төргийн яамнаас бас ажил хийс гараад ажиллаж байна. 67 мэдээллийг ер нь яаж тодорхойлсон? Ямар нэгэн мэдээлэл. За мэдээж нөгөө өмнө нь мэдээллийн хэл тод байдлаа мэдээлэл авах эрхийн тухай хуульд байсан үндсэн суурь одоо бүлэг мэдээлүүд байна. Төсөв тий. Төсөв тендер худалдаа авалт хүний нөөц тухайн байгуулгын зохион байгуулалтаас гадна яг нийтийн бас одоо шүүмжлэх хүртээд байдаг. Яагаад энэ тусгай зөвшөөрлийн мэдээлүүд ил тод байдгүй юм бэ? Энэ хин гэдэг этгээд одоо тусгай зөвшөөрлүүдийн эзэмшдийн гэдэг ч юм уу. За эргээд энэ одоо юу гэдэг байгуулгуудын зардлаар тий. Төрийн аль нэг байгуулгуудын зардлаар одоо сургуулт явцдаг. Яг ямар хүмүүс яваад байдیں۔ Хин гэдэг одоо ингээд жоохон хил амнууд гардаг. Дандаа дарга зэрэг нэр хөхт явлаа, ус төр тамаарл бүх хүмүүсийн хөхт явлаа гэдэг. Тэгэхээр энэ мэдээллүүд гих зэрэг мэдээлэл бүгд ил тод болно гэсэн. Төрийн болон албаны нууцын тухай хуулийг 2016 онд баталж 2017 оноос хойш мөрдөж эхэлсэн. Энэ хугацаанд нууцад хамаарах мэдээллийн тоо огцон өсчээ. 1995-аас 2004 онд төрийн нууцад хамаарах мэдээлэл 22 байсан бол 2004-өөс 2017 онд 60, 2017-оос 2019 онд 565 болж огцон өсчээ. Одоо энэ тоо хэд хүрснийг хэлэх боломжгүй юм а. Үзэгч та бүхэн хэвлэмдэл хөтөлбөр хүлээж авч үзэж байна. Мэдээ хэсэг хугацааны дараа үргэлж